Өөрөө илчлээд нотлох баримттайгаар тэр баримтуудыг гаргаж ирсэн хүн одоо энэ байгууллагаас ийм авилга авсан гэ өөрөө яриа суугаад байгаа. Чи одоо ямар ч логик баг. Анхны зорилго нь юу байсан юм бэ? Тухайн яриан дээр бол одоо бодит мэдээллийг ил болгох ийм зорилготой байсан. Гэхдээ энэ оптик гэрээг нуусан гэдэг ах. Энэ оюун эрдэнэ чи өөрөө 4 оптик гэрээг нь байгуулсан шүү дээ. Энэ оюун эрдэнэ засгийн газар. Гэхдээ чи логик байна уу одоо энэ? Таныг тэгээ одоо Эгтайны Батмонголын барилгын сайттай холбоотой асуудлыг энэ илэрхий хулгай байна, шалгаач гэдэг асуудлыг танд хандчихсан. Энэ дээр та ямар байцаагтай байна? Тэгэхээр одоо энэ дөөр хорооныхаа гишүүдээр мөнгө төгрөг тараасан юм асуудлууд нийлээд одоо ил гарч ирээ. Гэхдээ энэ одоо би бол ингэж бодоод байгаа шүү дээ. Энэ нийслэл одоо ер нь баялагын хараал болчих шиг байна. Ер нь хаа газар одоо нэг их мөнгө цутгах нь тэнд авилга, эрх мэдлийн тулаан одоо нэг ийм л юм нүрэлдэг ийм юм байна. Би нийслэлийг баялагын хараал хүрчлээ гэж бодож байгаа. Хэмжээ хязгааргүй улсын төсөвтэй дүүх хэмжээний мөнгө зарцуулдаг. Жилдээ ижид одоо хэд тодтол хийгээд байна. 3-4 удаа тодтол хийгээд байх шиг байна. Ерөөсөө. Одоо жишээлбэл хууль зүйн дотоод хэргийн салбар ярьж байгаа шүү. Би энэ 30 мянга албан агч ажилтдаг. Монгол улсын одоо хэл цагдаа шүүхийн шийдвэр одоо ингээд харьяалт тийм ээ. Эмнэлэг одоо ингээд сургууль энэ хэмжээний одоо байгууллагын жилийн шинэ хөрөнгө оруулалтын төсөвчид 40 гаруй тэрбум шүү дээ. 40 гаруй тэрбум. Тэгэхэд одоо жишээлбэл зөвхөн нийслэлийн гэмтэргээс өртсөн сэргийлэх зардлын төсөв 60 тэрбум гарцсан явж шүү дээ. Юу хийгээд байна? Ер нь нийслэл өөрт нь асуудал байгаа гэсэн. Гэхдээ ер нь нэг юм баялагын хараал хүртсэн байх шиг байна. Тэгээ би энд одоо би таныг АТ-гээд өгнө гэж шүү дээ тий. Та Гэхдээ энэ одоо би энэ чадахгүй заяа. Энэ өөрөө өөрийнхөө ярьсныг нотолж чадахгүй. Энэ өөрөө гүтгэлэг гэдгээ мэдчихэж байгаа этгээд байхгүй юу? Тэгээ энэ өөрөө одоо нэн даруй одоо өнөөдөр очиж мэдүүлэг өгөх хэрэгтэй. Тэр хүмүүсээ заах хэрэгтэй. Тэр баримт нотлохоонуудаа одоо юу яах хэрэгтэй. Тэр авилга надад одоо авилга өгсөн гэдэг компани нь бол гомдол юу мэдээлэл гаргацсан байлээ. Энэ одоо бас гүтгэлэг тараасан хуулийн хэлтийн байгууллага шалгуулна гэдэг. Энэ харьяалынхаа дагуу цагдаа биш авилгатай тэмцэх байгууллагын одоо харьяалал шалгах ийм одоо зүйлийн талаар яриад байгаа байхгүй. Би одоо энэ яахгүй би одоо өөрөө очино. Өөрөө одоо тэр тайлбар мэдүүлэг одоо өгнө. Тэр одоо эзэн холбогдогчийг энэ хүнээс очиж тэр байгууллага шалгах хэрэгтэй байхгүй. Энэ ер нь өөрөө энэ очисон очоогүй энийг тэр байгууллага шалгах хэрэгтэй байхгүй. энэ чи хэл намаас хамгийн хандив авсан гişүүн гэсэн. Тийм их хандив авсан. Гэхдээ одоо энэ би нэг юм бодоод байгаа. Би нэг нодно огцрох амархан жагсаал өөр хэлээч энэ хүний ер нь мөнгөний баримжаа алдагдсан баг шиг байна. Энэ хүний өөрийнх нь ерөөсөө мөнгөний баримжаа алдагдсан. Энэ ямар хэмжээний мөнгөний тухай яриад байгаа ер нь өөрөө ер нь одоо мэдж гин үгүй юу? Энэ одоо өөрийнх нь хувьд их хямд бага энэ чинь нэг 50 саяар иргэдэг торгочих тухай ярьж ирсэн. Энэ амд орсон тоогоо ярьд. Эний өөрийнх нь хэрэглээ. Одоо юугаа игээд дандаа гадаад амьдраад байгаа юм. Хэний мөнгөөр яваад байгаа юм. Ийм тансаг болцсон. Тэгээ энийг шалгах хэрэгтэй шүү дээ. таны зүгээс хаврын чуулган халуун хүн болно гэжсэн. Тэгэхээр өнөөдөр чуулган нээлттэй хэллээ. Яг юу болох юм бэ? Халуун хүн гэж та юу тодорхойлж хэлсэн бэ? Тэгээ та нар харжлаа ба шүү дээ. Сая би одоо Завхан аймгаар яваа ирлээ. Сайхан одоо халуухан дулаахан ийм одоо хавруулж байна. Ерөнхийлөгчийн өргөн байрсаа хуулийн төслөөр ямар хувь гишүүний хувьд ямар байрсалтай байна? Энийг Монгол улсын засгийн газар Монгол улсын ерөнхийлөгчөөс санаачилсан улсын их хурлын гишүүний одоо ёс зүйтэй холбоотой хуулийн төслийг Монгол улсын засгийн газар дэмжсэн санал өгсөн байна. Сая л ялгч чадах гэсэн хэд хэдэн хүн чуулганы нээлтэн дээр харагдлаа шүү дээ. Ер нь ёс зүйн та юу гэж харж байгаа юм? Ялгч чадах гэсэн одоо чуулганы. Тэгвэл чи гишүүнийх нь бүрэн ирэх байж байгаа шүү дээ. Тэ. Тэнийг Эрдэнэс Монголоос авсан 20 сая эмээл доллартай холбоотойгоор Солонгоо дэд сайд таснаас одоо контрол авсан л та. Тэгэхээр энэ үндэслэхүү Б2 бол одоо үндэслэхүү юм ярьсан хаа. Би гिचийн мэдүүлэг өгсөн. Та энэ дээр шинэ мэдээлэл байна уу? Явцын шалгалт байна уу? За энэ асуудлыг би одоо хизээ хэлжлээ. Сая 3-7 хоногийн өмнө хэвлэлийн баг хурал хийх үеэр нэг хэлсэн тийм ээ. 20 сая долларын ам долларын зарцуулалттай холбоотой хэргийг цагдаагийн байгууллага шалгаж байгаад харьяалын дагуу авилгатай тэмцэх газарт шилжүүлсэн. Яагаад тэгэхээр одоо нөгөө талд нь тэр хөрөнгийг зориулт тусаар зарцуулсан хүмүүс надад нийтийн албан шалтнууд байсан учраас цагдаагийн байгууллага нөгөө одоо авилгатай тэмцэх байгууллагын харьяалын эргийг шалгаад аж бас хуулиараа болохгүй. Тийм учраас прокурор одоо авилгатай тэмцэх газар шилжүүлсэн.
За энэ хүрээнд бол авилгатай тэмцэх байгууллагаас та бүхэн мэдээллийг тодруулах ёстой. Олон асуудал одоо би өөрөө шалгаж одоо явсан тэр байтугай огцрох амархан жагсаалын үеэр одоо 2025 оны 5 сар гэсэн үг тийм. Огцрох амархан талбайд болж ирсэн жагсаалын үеэр энэ оюу толгойн одоо 20 сая доллароос зарим хэвлэл рүү хаалтын гэрээ хэлбэрээр мөнгө гарсан байна. Тийм учраас энэ их өргөн үрээтэй шалгалт болох байх гэж бодож байна. За баярлалаа. Сайдаа энэ Баянжир дүүргийн одоо энэ дарга нар ч ингээд Хамаагүй сайн нийслэл сайн байх ингээд юунууд гаргацсан байна. Гэхдээ энийг одоо ингээд харин тий. Та чинь тэр дүүргээс сонгогдсон шүү дээ. За би 500 тэрбум. би одоо камерууд байгаа. ер нь одоо энэ нийслэлийн төсвийг ба штэ. Би одоо нэг аудитын байгуулагч төр, хуулийн хэлтийн байгуулагч төр иж бүрэн цогц шалгах цаг нь болцсон юм байна гэж бодож байгаа. Энэ байр сууриа би засгийн газрын 4 удаагийн хурал дээр хэлчихэд байгаа. 4 удаагийн хурал дээр тодорхой асуудлуудаар засгийн газар дээр би байр сууриа илэрхийлчихэд байгаа. За баярлалаа.